Ben sen ben o hatatır mı no? Aa kim ben? Sen ben o ta. Acil törlün sen ben o. Yunium ten de. Harva delge deri hın bolcu mindiksini bayırt mıç. Tursun ödürüyen bayri mindi kurgiya hatatıra. За тэгэхээр яг энэ цаг мөчид нийслэлд Улаанбаатар хотоос FM радио долгоноос тантай холбогдож байна. За радио долгоноор дамжуулаад энэ цаг мөчид өнөөдөр бас таны баяр дээр баяр нэмсэн баярын мэдчилгээ ирсэн байгаамаа. Тэгэхээр та хэдхэн ормыг зарцуулаад энэ төв мэдчилгээг дуустал нь хүлээн авсан сонсоораа. За тэгээ. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгийн сайртай хань Халбаатар та төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Амьдралын минь төшиг дулгуур болсон. Ноён нуруу болсон чамдаа хязгааргүй хайртай шинэ хорвогийн аз жаргал бүгдийг хүсэн ерөө ажил үйлсэнд дандаа өөдрөг бүтөмжтэй хямр золбоогоор дүүрэн байх болтугай гэд энэ хүн мэдчилгээг хайртай хань Мөнхцэя болон дөрвөн одоо сайхан хүүгээс нь зориулэн хөргөж байна танд. Уул бууралдахад ухаарч хамт та байлаа. Өрийн шуудыг ирэхэд ганганж хамт байлаа. Наар хайрын дунд уйрч хамт байлаа. Нас насны хөлд улирч хамт байлаа. Чамда би хайргүй байхын аргагүй билээ. Өвг дээдсээ нутаглуулахад ойлж хамт байлаа. Өлгий жиг хоёрыг ойход инээж хамт байлаа. Үүл нарны ээлжинд үргэлж хамт та байлаа. Өхөхгүй юм шиг оргож хамт та байлаа. Чамда би ч маш их хайртай шүү хэмээ. Энэ хүн мэдчилгээг таны хань болон хайртай дөрөн хүүгээс нь зориулж өргөж байна. Тэгээд тань зориулаад Гэрэл чулууны уран бүтээл хандаа гэсэн сайхан дугаар баярын мэнчилгээ дэвшүүлж байна. Байна уу? За. Тэгэхээр аа. Мөн одоо хань Халбаатараас маань одоо сонсхийг хүсэж байгаа нэг дуугийн асууж өгөөд явуулаад өгөөрэй гэсэн юм байгаа. Тэгэхээр та эхний дуугаа сонсож байгаа хоорондоо хоёр дахь дууныхаа тухай бас ямар дуу сонсох вэ гэдгээ тайван бодож байгаарай. За тэгвэл уцаа барьж агаад мэнчилгээгээ сонсъё. Нэг дуу сонсоод иргэд уулзъя. За. За маш баярлалаа хамтдаа. Таны мэдчилгээг хүлээвэн сонсъё. Алхын дэлхийд ганцхан амьдрахдаа Аваасаа чилүү намайгаа гэсэн Сэтгэл алдран наддаа даасасан Итгэл даач амьдрал дивжээсэн Halimin çamasa sahni Harvagas alıq gwen Çemin gangın öngör Bi sitigden korıq gwen Onda japsın ödrüdik Çimin uçlara Tavdum jargdin elindin Örgül çıxantıda şu Шин харвад ганцхан амьдрахдаа Эжээсээ чилүү намайгаа гэсэн Игэл шин амьдралын ачааг тэнцүүлсэн Энэ шин насны итгэлт хань мэндээ Halimin çamasa sahni Harvağa salıq gwen Çemin gangın öngör Bi sitgiden horuq gwen Panda japsın ödrüdi Çimin uçlara Tavzın jarğdin adın dünç Örgülç hamtıda şu Өсөлтийн ертөнцийн ухаарлын байгэ. Бүргэддүүлэх халилт зоргн байг. Бүдэрч болсон үрсийг ааван байг. Бүтэн энэ Монголын хос сүрн байг. Ингэр зөөл нээждэ өрн байг. Эрсхэн хатуу авта бахархал байг. Урт холын ганддаа нөхрөн байг.
удам тэн Монголынхоо амин байгаа хэмээн. Өнөөдөр төрс өдрөнд төхөж байгаа хайртай хань Улаанбаатартай зориулсан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Ханараа аавараа их бахархдаг шүү гэд энэ хүмүндчлэгийг хань мөнх зээ болон хайртай дөрөнг хүүгээс нь зориулсан хүргэж байна. Өрөөсөө чи дүү намайгаа гисэн Өнөрлүүлж жаргаасан Өдрөг сэтгэлтэй насны минь ханья Хань минь чамаасаа сайхны Хорвоогоо солох бай Чамин ган өнгөр би сэтгэлээ хурахгүй Ондож явсан өдрүүдийн Kimin uçlarına Zavdın jarlığın elinden Uygıcı hamtada şu Masli hanimin çamda Dindu her tabi Çamasa bi dindu harik hürtsen Цаглашгүй хүндлэл дуусахгүй итгэлийг хамтд нь хүлээсэн. Тэнгэр бүүдгэрч чимэн дэргэд байдаг болохоор амьдрал минь гэрэлгээгээтэй. Твчээр алдахад хажууд чимэн түшдэг болохоор би аз жаргалтай байдгийм аа. Хариу нөхөгийг сэтгэлийг тань хариулж насаараа чамаага хайрлаа. Ханаараа сонгосон итгэлийг тань хөндлөж насаараа чамаага хайрлаа. Надад өгсөн энэ сэтгэлийг тань хайрлаж насаараа чамааг дээдлэн хөндлөж хайрлая гэд. Энэ хүмүндчлэгийг хамгаас хайртай хань Хадваатартаа зориулан хөргөж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн авсан сонсч байна. Хань болон дөрөн хүүгээс нь илгээж байгаа мэдчилгээ үргэлжилж байна. Харин одоо мэдчилгээнийх эзэн тэ бас эргээд холбогдъё. За эхний уран бүтээлийг хүлээн авсан сонссон бол харин одоо хоёр дахь дууны сонголтыг мэдчилгээний эзэн Хадваатарх маань хийх юм байгаа. Байна уу? Байна. За хайртай дөрөвхөдөө маш их баярлалаа. Хайртай шүү. Хань дээ. За тэглэг яах вэ? Тэгээд Батбаарын нөгөө 18 нас л. За одоо Батбаар 18 нас гэсэн үү? За ажил төрөл нь сайн байна уу? Өнөөдөр бас ажилтаа яг одоо бас хол газар гэрээсээ хол газар ажилтаа байгаа бах. Тэгээд дараа дараагийн баярт мөчүүдийг мэдээж хамтдаа тэмдэглэх байлгүй тийм ээ. Аа нөгөө нэг тогтхоо болилоо да гэдэг морины бат. Тэ батуулд бат хоёрын тийм ээ. Сайхан уран мэтэл. Аа за тэгвэл энэ дууг бас та уцаа барьж аваад үргэлжлүүлээд мэнжлэгээ сонсох нь байна. Тэгээд ямар ч хэсэн танд зориулагдсан өнөөдрийн баяр дээр баяр нэмж байгаа мэнжлэг бас онцгой нэгэн бэлгийн нэг болж чадж байгаа лоо гэж бодож байна. Тэглэг байхаа. За тэгвэл хамтдаа таны сонголтоор маш сайхан урам мэдээлэл хүлээн авсан. Энэ дууг сонсоод бас эргээд оолцъя. Okay.
Рэн өмнө задах шуудаг өмсөж, эртэй бертэй бөхчүүдтэй гар зурулж яваагүйч, үдсүрсхэн нэхээд элийнхэн далбүрийг хандартал үйийн хэдэн нөхдөө давж явсан удаатай би Эрхон. Харган сайхан сайвэр хэрэрэ, тамайга тур хайгүүлж яваа би. Айтар мутай масны Хормостын өхөнтэй нүүр учрын танилцаж халуун залуу насныхаа хайр сэтгэлийг илжилээгүйч нутхын бурхан бүсгүйтэй талын бэлчээр болдож нууцсан бүлэглэх бүхэнд нь аадагдж өссөн удаака би Эрхэн өндөр сайхан сайвар хэрээ өмнөчн гараад дэргүүлж явна Намрын шуудын жимээр насаа зөөж хослоо. Нандин сайхан үрсэ орчлон хөтөлж уяслаа. 8 зүгийн салхинаас бийсээр нүмерлэн ижилтлээ. Нар зуслан талдаа айлын дайтай төвхөнлөө. Гомдол баяраа хуваалцсан голоо дэвтэж амьдрлаа. Голын дуунд бүдэрсэн ч бийсээ өрч бид тэмцсэн. Гой чамин эдлэлгүйч үнэнч хайраараа бид гангарлаа. Голж болохгүй жаргалыг тэнцүүхэн хувааж эдэллээ. Ханимын чимэн надтай ямар их төшөв билээ. Өвгдөөс өгсөн үлсэн голомтой өнөр болгож өсгөлөө. Үн мөнхийг хайж үдшээр хамтдаа залбирлаа. Үеийн үед санах гэж нэгэн зүрхэн дуусчихлаа. Үүрд хамтдаа оршчих гэж нэгдмэл сүнстэй болчихлоо. Ханимын чимэн надтай ямар их төшөвтэй билээ. Хайртай хандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хань Хадваатартаа зориулсан баярын мэдчилгээг Улаанбаатар хотоос хань Мөнхцэя болон хайртай дөрвөн хүүгээсэн зориулан хөргснэг бид бүхэн хамтдаа инхүү дамжуул хөргсөн бол арин одоо мэнчилгээний эзэн энэ цагийн гол дөр Хадваатартаагаа сэргээд холбогдож байна. Байна уу? Байна. Тэнд зориулсан. За тэгэл байх уу. Мэдээж мэнчилгээ нь таалагдсан бах сэтгэл их өндөр байгаа бах тийм ээ. За ямар ч хэлсэн ажлын амжилт хүсье. Тана гэр бүлд аз жаргал сайн сайхныг хүсье. Үргэлж одоо өргөө гэрийнхэн нүдээр эрүүл инх сайн сайхан бүхэн хорон орж ойхолтхой гэдэг эрүүлээр мэнчилгээг энэ хөргөд өндөрлүүлж байна. За баярлаа. Баяр та. Сайхан баярлалаа. За маш баярлалаа.